Гоё сюрпризтэй ирсэн. Залуу авчирсан. Яг ш. Залуу руугаа. Жарга, миний найз. Нөгөө боомынхоо хэмжээг өгнө. Аа. Хүү цаанаа яриад байгаа юм. Миний энэ боом шүү. Чадах юм чи. За. Шинэ ярих. Боом хийж байгаа юм уу? Юу вэ? Гүнжээгийн цаг боллоо. Цөө зөө. Жаргалын цаг боллоо. Яа! Арыг нь дай май гээгүй юм уу? Чи ч хууртай юм уу? Үгүй, нэг нэг хуур. Ууц юм уу? Ууц юм уу? Үгүй үгүй. Уйлбар юм. Тэгээ хүүхдүүдийг маань эхнээс нь уйлуулсан байж. Гөө. За, ээж чинь их ядардаг болов чи юу гэж бодож байна? Аймар ядардаг л. Би гүнжүүлээ яаж сумаар байна. Э бурхан ямар аймар. Хүнд өдөр байлаа. Ромео чи үгчээ үгчээ. За миний сүр I'm sorry. Хээс. Азаа их чинь бол тэгэхээр л хүндээ тий. Айрыг чинь дүүгч авчирсан юм уу да? Айрын хэцүү штэ бас. Сайн найзууд бол маш сайн, маш том гэр бүл. Тийм учраас та бүхэн маань хайртай найзууд дээр ямар ч эргэх шалтгаангүй ч дандаа эргэж очиж байгаарэ. Эргэлт ирсэн. Баярлалаа. За болно болно гэлс бэлгээ ав. За ороо.